Уул уурхайн салбар сүүлийн 5 жил тасралтгүй өсөөр ирсэн ба 2015 онд 13%-аар өсжээ. Монгол улсын эдийн засгийн өсөлтөд голжин дарсаар байгаа энэхүү салбарт тоног төхөөрөмжийн ханган нийлүүлэлтийн чиглэлээр 170 гаруй компани үйл ажиллагаа явуулж байна. За өрсөлдөөн ер нь бол одоо шударгаар ингээд явагдах тусам хамгийн эцсийн одоо тэр өрсөлдөөнөөс гарч байгаа үр ашиг нь бол манай хэрэглэгч компаниуд дээр очдог. Тийм болохоор бол өрсөлдөөнийг бол бид нар маш эрүүлэр ухаалгаар авч үздэг. Уул уурхайн тоног төхөөрөмж ханган нийлүүлэхдээ засвар үйлчилгээ үзүүлж, цогц үйлчилгээгээрээ салбартаа тэргүүлж буй цөөн компаниудын нэг болох Transwest Mongolia-гийн үйл ажиллагаа хариуцсан захирал. We've invested in technology, shop and field infrastructure, equipment, tooling, training to a point today where we are a Mongolian company utilizing Mongolian know-how with products made in Mongolia. Уул уурхайн ассоциациас авсан мэдээлэлээр уул уурхайн тоног төхөөрөмжийн ханган нийлүүлэх чиглэлд үйл ажиллагаа явуулж буй 170 гаруй компани бүртгэлтэй байна. Эдгээрээс тоног төхөөрөмжийн засвар үйлчилгээ үзүүлдэг цөөн компаниудын нэг болох 2009 онд байгуулагдсан Transwest Mongolia компани. Ер нь бол хамгийн энгийнээр тайлбарлахад бол уул уурхайн хүнд машин механизмууд бол иргэний нисгэн чиглэлээр ашиглагдж байгаа нисгэн онгоцтой адилхан. Нисгэн онгоц бол одоо агаар дээр байнга л одоо тээврийгээ зорчигт тээвэрлж ээж одоо сая хөрөнгө оруулалт өрөөгөөр нөхөгддөг бол уул уурхайн техник тоног төхөөрөмж мөн адилхан. Хэрвээ тэр техник тоног төхөөрөмж эвдрэл ихтэй, зогсолт ихтэй байх юм бол тухайн одоо хөрөнгө оруулалтын нөхөгдөх хугацаа нь уртсан. За тэгээд хаа нэгэн газар хүүгийн зардал, даатгалын зардал, за тэгээд элэгдэл хорогдол гээд зардал бол ингээ байн гарч идэг. Тэгэхээр энэ машин ажиллаж ээж өргөөж өгдөг. За ажиллаж ээж өргөөж өгнө гэхээр тасралтгүй ажиллуулахын тулд заавал дотоодод маш сайн дэмжлэг одоо засвар үйлчилгээтэй байж энэ техникүүд мань ажилладаг. Тэгэхээр бидний одоо гол тавьж байгаа зорилго бол ерөөсөө машин тоног төхөөрөмжийг нийлүүлээд орхих биш. Нийлүүлсэний дараа энэ машин аль болохоор урт хугацаанд тасралтгүй найдвартай ажиллах тал дээр л бид нар гол нь анхаарч байгаа. За энийг анхаарч ийн гэдэг нь бол мэдээж бид нар дотоодод одоо аль болохоор бүх төрлийн засвар үйлчилгээгээ хийх чадвартай болох ёстой. Мөн одоо Монголын инженер техникийн ажилтнууд манай компани засварчид механикуудын ур чадвар болоод ажлын туршлага дадлагыг нэмэгдүүлэх тал дээр бол байнга анхаарч ажиллаж байгаа. За манай дээр би түрүү хэлсэн бас гадаадын мэрэгчлэнүүд ажилладаг. Тэгэхээр Монгол ажиллагчид маань бол аль болохоор богино хугацаанд гадаад мэрэгчлэнүүдээс энэ өндөр одоо технологийн техник тоног төхөөрөмжийн ашиглалтын талаар мөн засвар үйлчилгээний талаар бол маш тодорхой одоо зүйлүүдийг хурдан хугацаанд сурч авах одоо ийм үйл ажиллагаанд бид нар тасралтгүй явуулж байгаа. So there are different companies in the same sector operating and basically doing the same thing. But what makes Transwest better, or isn't the same companies just offering the same service, same equipment, same machineries? Mm-hmm. Yeah, well, there are a couple of very good global mining manufacturers in the world. We're a Komatsu dealer. We really think that the differentiator in our product is our product support. We're working hard to have that world-class support right close to our customers here in Mongolia. The quality of that support and the speed in which we deliver that support is key to our mining customers. We've invested in technology, shop and field infrastructure, equipment, tooling, training, to a point today where we are a Mongolian company utilizing Mongolian know-how with products made in Mongolia. Previously, we used to get a lot of these components that were a bit sophisticated to repair, and we'd get them repaired in Canada or China, where some established remanufacturing processes have been. But the problem with that is that the turnaround time from the time that you send a component out of the country to the time it's repaired and brought back into the country is a very long time, and that represents a higher cost for our mining customers. So by bringing in the technology into Mongolia, by training the people on
how to repair these products in Mongolia, we're able to speed up that turnaround time and lower our costs for our customers. For example, large electric drives for large mining trucks. There's alternators and there's wheel motors that we take that we were remanufacturing in Canada and we were remanufacturing in China, but now we're bringing that job to Mongolia in our shops here. And for example, it might take us 3 months to turn around a large wheel motor. The freight cost might be $50,000-$60,000 to do that. We can turn around that job in 15 days, what took 3 months before. So, our customer can save in the cost of repairing, and also maybe probably more importantly, our customer can save in the downtime of equipment, because it costs a lot more to have a machine down waiting for a component than what the cost is to actually repair the component. It's the cost of lost production that really costs our customers a lot of money. Ер нь урд нь одоо яг энэ салбарт ажилладаг бас олон жилийн салбар дээр үйл ажиллагаа эрхэлж байгаа компаниудын жишгийг харахад, манай компани жишгийг харахад ер нь бол их нарийн засвар үйлчлэгээгүүд бол бид нэр дотоодод хийх боломжгүй байлаа. За гадагшаа явуулж засвар үйлчлэгээ хийлгээд авчирхад бол их олон чирэгдэл гардаг. За нэгдүгürt мэдээж өртөг зардлын хувьд бол тээврийн зардал орно. За тэгээд экспортлно. Хугацааны хувьд бол асар их цаг хугацаа шаарддаг. За буцаад нөгөө засвуулсан эд ингээ оруулж ирэх дахиад импортын татвар давхар тооцогддог. За ингээд эцсийн хэрэглэгчдэр очихдоо нөгөө техник мөн яг одоо нэг хэсэг машины эдэн одоо тоног төхөөрөмжийн эдэн засвуулах гэдэг явууллаа гэхэд бол хэрэглэгчдэр ирж байгаа үн өртөг бол маш өндөр тооцогддог гэсэн. За 2015 оноос бид нэр одоо жишээлбэл том одоо илүү урхан том авто самсуулын цахилгаан хүртэл дамжуулах ангийг дотооддоо энд хийдэг болсон. Тэгэхээр тэр бол одоо манай компаниас яг цэвэр санаачлагаараа гаргаж хийж байгаа. Одоо яг Монголд бол ийм төрлийн үйлчилгээг огт байдаггүй байсан. За энэ чиглэлээр дан ганц камацуу гэхгүй бусад ижил төрлийн техник тоног төхөөрөмжүүдийн яг энэ ангийг бол Монгол бид ингээд засварлах бүрэн боломжтой болчихж байгаа. Тэр энэ бол өртөг зардал хэмжээ, цаг хугацаа хэмжээ. За дээр нь хамгийн гол манай хэрэглэгчдийн үйлдвэрлэж байгаа уул уурхайн түүхийн эдийн өртгийг бууруулахад бол маш чухал одоо үүрэг оройлттой. Ийм хөрөнгө оруулалтууд байж байгаа. Тэгэхээр бид нар бол хэдийгээр уул уурхайн уналттай байгаа хэдий ч хөрөнгө оруулалтууд бид нар тасралтгүй нэмж байгаа. За тасралтгүй нэмж өгнө гэдэгт нь би зөвхөн одоо багаж тоног төхөөрөмж авчрах биш, мэргэжилтэй болсон хүчний бүр цогцоор нь бид нар одоо бэлдэж байгаа гэсэн үг. Одоо яг үйл ажиллагаа явуулж байгаа уурхайнуудад танайхаас одоо бүтээгдэхүүн нийлүүлээд үйлчлэгийг чинь бас авж байгаа газруудын талаар за яг хийж бүтээсэн дэр зүйлсүүдийн талаар бас хуваалцах сонирхолтой. Шинэ оюутлага дээр гэхэд одоо баг хэдэн хувь танах бид ингэсэн ер нь 2010 онд анх байгуулагдаад эхний 3 жил бол ер нь оюутлагын илүү урхан техник тоног төхөөрөмжийн ер нь ханган нийлүүлэхэд ер нь баг гол анхаарлаа хандуулж ажиллаж ирсэн. Тэгээд илүү урхан дээр ажиллаж байгаа нийт техникүүдийн ер нь 95% орчим хувь нь манай нийлүүлсэн техник тоног төхөөрөмжүүд байж байгаа. За энэ дотор бол одоо уул уурхайн самсвалууд байна, туслах тоног төхөөрөмжүүд, бульдозер, экскаватор, за тэгээд автогрейдер, дугуй тачигч гэдэг ингээд бүх төрлийн тоног төхөөрөмжүүд бол илүү урхаа дээр ажиллаж байгаа. Оюутлагын илүү урхаа дээр. За 2013 оноос бол бид нэр за дотоодын бусад уул уурхайн компаниудад бол хурц ажиллаж эхэлсэн. За энэ дээр бол маш олон компани нэр дурддаг учраас зарим нь би орхиж магадгүй гэж бас болгоомжлоо. Ер нь бол одоо нүүрсний, зэсийн, алтны шорон ба үндсэн ордын, за тэгээд төмрийн, хөдрийн, жоншны уурхаа дээр ажиллаж байгаа олон компаниуд дээр бид нар ажиллаж байна. Жишээлбэл 5-7 уурхаа дээр одоо баруун цанхын гэрээд гүйцэтгэгчээр ажиллаж байгаа бид уурхаачин түншлэл гэж байж байгаа. За энэ уурхаачин түншлэл бид уурхаачин түншлэлт бол үндэсний хөрөнгө оруулалттай хишгэрийн индустриал компани, за уул уурхайн үндэсний олборлагч компаниудын одоо консорциум ажилладаг. За эдний нэгдэлт бол бид нар бол техник тоног төхөөрөмжийг нийлүүлээд одоо 3 дахь жилийнхаа нэр үүсэж байна. Тоног төхөөрөмжүүд маш сайн ажиллаж байгаа. Тоног төхөөрөмжөө дэмжиж ажиллаж одоо яг тухайн уурхаа дээр манай засварын баригадууд бас ажиллаж байгаа. Тэгэхээр бол одоо энэ мэтлэнгээр бол за мөн алтны шорон ордны чиглэлээр ажиллаж байгаа заамрын орд дээр ажиллаж байгаа олон компаниуд бид нарт хамтарч ажиллаж байна. За мөн шарын голын нүүрсний уурхаа, за тэгээ мөн сэлбэг хэрэгсэл засвар үйлчлэгээр бид нарт хамтарч байгаа баган нурын уурхаа, шивовоо, төрийн болоод хувийн хвшлээ маш олон аж ахуйн нэгжүүд бол энд хамрагч ажиллаж байгаа. Уул уурхайн техник тоног төхөөрөмжийн засвар үйлчилгээнд дээр
шинээр Монголын зах зээл нэвтрүүлсэн тэр жишээнүүдээс дурдуулчаад 2015 онд тэр одоо маш хэцүү байсан юм те анх удаа Монгол засч эхэлсэн чинь тиймэрхүү төрлийн жишээнүүд байвал бас юм. Оюутлын аюул уурхай дээр бид нэр одоо 290 тонны даацтай 28 ширхэг авц самс бол нийлүүлсэн. За энэ самсуулууд бол маш амжилттай ажиллаж байгаа. За мэдээж тоног төхөөрөмж ингээд ашиглагдаад ирэхээр бол төлөвлөгөө засвар үйлчилгээнүүд гэж байдаг. За тухайн машин одоо хэдэн жил ажиллаа тим дангийн заавал тэм засвар үйлчилгээнүүд хийж явж явах хэрэгтэй. Тийм төлөвлөгөө засвар үйлчилгээнүүдийг бол бид нар урд нь хамгийн наад захын жишээхэд цахилгаан хүч дамжуулах ангитай авто самсвалын хүч дамжуулах ангийг бид нар одоо гадагшаа явуулж засвалдаг гэсэн. За 15 оны 4-р улирлаас бид нар энийг Монголд хийж эхэлсэн. За Монголд хийхдээ мэдээж Канадаас ирсэн мэргэжилтнүүдтэй хамтраад манай одоо инженер техникийн ажилтнууд хамтарч хийсэн. За ингээд одоо бол бие дааш хийж байгаа. Тэгэхээр энэ бол нэг авто самсвал дээр 2 ширхэг wheel мотор буюу одоо хүч дамжуулах анги ордог. За тэгэхээр нийтдээ одоо тэн дээр бид нар 56 ширхэг хүч дамжуулах ангийн засвар үйлчилгээний ажлыг 15-аас 16 онд амнуулаад одоо ингээд төлөвлөсөн. Ингээд хийж явж байгаа. За энэ бол одоо бидний Монголын зах зээл дээр нэвтрүүлсэн хамгийн анхны одоо засвар үйлчилгээний одоо их том цогц үйл ажиллагааны нэг нь гэж хэлж байна. Нэвтрүүлгийн дараагийн хэсэгт Transwest Mongolia компани үйл ажиллагаатай танилцсан. Transwest Mongolia компани 2015 онд 175 орчим хүнд даацын машин тоног төхөөрөмж засварлан нийтдээ 1583 засвар үйлчилгээний ажлыг хийж гүйцэтгэжээ. Гүйцэтгсэн ажлын 80% нь оюу тулгаан ил урхад ажиллаж буй 95 машины засвар үйлчилгээ байсан тухай компани зүгээс мэдээлж байна. За яг одоо тэр Transwest компани засвар үйлчилгээний задаргааны цаг буюу яг харилцаж ирсэн тоног төхөөрөмжийг болон ирдэг хэсгээр байж штэ яг энэ одоо хэдэн төрлийн үйл ажиллагаа явуулж байна. За энд бол манай одоо өрмийн токрийн хэсэг энд байна. Мөн тэр харагдж байгаа хэсэг бол манай эд ангийг одоо задсны дараах угаах одоо уурын угаалга гэж болдог. За энэ уурын угаалганаас гараад хэмжилтийн хэсэг очно. Хэмжилтийн хэсэг маань хэмжсэн юугаа хэрвээ тэр тоног төхөөрөмж маань эд анги маань хэмжилтэндээ байж чадах юм бол цаашаага угсралтын хэсэг рүү явдаг байна. Тэр маш олон шат дамжлага мэдээж одоо маш олон төрлийн өөр тоног төхөөрөмжүүд байгаа. Жишээлбэл энэ тоног төхөөрөмжийг одоо энэ яг энэ төрлийн үйл ажиллагаа явуулахад зориулж авчруулсан гэж хэлжсэн тоног төхөөрөмжүүдээс танилцуулаад ямар За миний энэ ард харагдж байгаа тоног төхөөрөмжүүд болцоо токрийн одоо токрийн машин байна, фризер байна. Тэгээд энэ өрмийн одоо яг манай ажил энэ ажлыг хийж одоо өндөр чанартай хийж гүйцэтгэхэд хэрэгтэй багаж тоног төхөөрөмжийг бол оруулж ирсэн. Жишээ нь энэ жижиг токрийн машин маань яг 930-ын blower мотор гэдэг агаараар үлдээдэг мотор гэдэг. Яг тэр моторыг энэ дээр сэргээж одоо эд ангийг сэргээх дахин зорилт хийгээд тэрийг одоо балансын шалгаад ашиглахгүйгаа энэ дээр бид нар үзчихдэг. Яг засвар үйлчилгээний хэсгээр хэдүүхэн ажилладаг бай мэдээж Улаанбаатарт байгаа хэсгээс гадна бас одоо уурхайнууд дээр суурь байдлаар ажилладаг хүмүүс ч гэсэн байгаа гэсэн. Тэр талаараа яриа. Тий, манай яг засварын хэлцэд маань нийтдээ 60 гаруй механик техникийн ажилтнууд ажиллаж байгаа. Энээс уурхай сайт дээр одоо харилцагчийн хүсэлтээр эд анги тоног төхөөрөмжийг угсрах одоо тэмдэн засварлах, онцлох хэсгээр бол нийтдээ 20-од техникийн ажилчид байна. Энэ задаргааны цехтэр бол нэг 10-аад механик техникийн ажилчид бол одоо яг харилцагчаас ирсэн тоног төхөөрөмжийг үнэлэг хийгээд задлаа тэгээд дараагийн шат руу явуулахад бол ингээд тогтмол ажиллаад байж байгаа юм. Тэгэхээр энэ бол зөвхөн задаргааны хэсэг байгаа. Гэхдээ яг засвар үйлчилгээний хэсэг маань бас энэс гадна өөр одоо төрлийн үйл ажиллагаа нэлээд томоохон эсвэл яг юу хийдэг вэ? Тэрlээ. За нэгдүгээрт бол яг задаргааны хэсэг маань бол анхдагч хэсэг. Яг энд эд анги ирээд задлагдаад дараагийн угсралтын хэсэг рүү явдаг. Тэгэхээс өмнө бол би түрүү хэлсэн хэмжилтийн хэсэг үзээд за энэ ашиглаж болохгүй шийдчихнэ. За тэгснээс гадна бид хэрвээ энэ эд анги дээр гагнуур хийх шаардлагатай гагнуурын засвар орохоор бол манай яг энэ талд одоо гагнуурын цех устдад бүтэнгээр бүх тоног төхөөрөмжөөр хангасан
цех байж байгаа. За энэ тоног хөрөмж маань одоо яг эд ангийг задсны дараа ингээд уураар чанж одоо бохирдлыг бол 100% арилгадаг манай уурын машин байгаа. За энэ ингээд 10-аас 15 минут чансны дараа бол энэ нэрх бохирдол бол харилсан. Одоо яг өргөд гаргахад бол цэвэрхэн болцсон байгаа. Энэ ямар нэг юмны араалах шиг байна тий? Тэгээ энэ бол 930-ын одоо вил моторын араа. Энэ юм яг ямар одоо засвар үйлчлэгээ хийхээр ирсэн юм бэ? За энэ Камацогийн 380 гэдэг ковш лодер байж байгаа. За энэ болохоор дундын цэцэрт орохоор ирсэн. За дундын цэцэрт орохоор ирэхдээ энэ урдлын шанаг маань бол ерөнхийдөө их илэгдэлтэй ирсэн. Тэгээ одоо манай гагнуурын цэгтэр бол энэний шанаган дээр бол яг ажиллаж байгаа. За шанаган дээр илэгдсэн тэр хэсгүүд дээр нэмэлт хоёыг бол суулгаж өгч байгаа. За энэ төлөвлөгөөгөөр харж байхад ямар ч 10-аас 14 хоногийн хугацаанд бол тийш мэт. Энэ дээр бол яалчгүй ажиллах орно. Бүх одоо илэгдсэн хэсгүүдийн тастаж аваад шинээр бид нэр хоёг дуулах суулгаад үндсэндээ бол яг энэ яг тэр ажил хийгдээд дуусахад бол бараг шинэ юм шиг ингээд болоод гардаг байж байгаа. Тэгэхээр 10-аас 14 хоногийн хугацаанд. Уул уурхайн тоног төхөөрөмжийн насжилт 10 жилээр тооцогддог ба технологийн шинжилэлт 5 жил тутам хийгддэг нь техник тоног төхөөрөмж улам ухаалаг, хүчирхэг, үр ашигтай болсоор байдагтай холбоотой. Энэ ч утгаараа засвар техникийн ажилтнуудын ур чадварыг тогтмол сайжруулах сургалтыг зохион байгуулах шаардлагатай байдаг байна. Yung хүнээс сургасан гэдэг чинь өөрөө бол энэ компаниг анхuuсан байгуулж байхад бараг дадлагдагч оюутан байдлаар хүчилжсэн гэж байна. Яг одоо хүнээс сургах тал дээр хэрэг хийж энэ тал дээр маш их хөрөнгө оруулалт хийх талаараас компани бодлого хийсэн байгаа. Тэгвэл яг компани бодлого бол хувийн хөгжлийн тал дээр бол маш их анхаарч ажилладаг. Жишээлх юм бол одоо би өөрөө бол анх орохдоо оюутан сурал дагалдагч оюутнаар бол орж исэн. Тэгээд тэрнээсээ ахуулаад ингээд механик ахлах ингээд хүртэл явж байна. Хүнээ хөгжүүлэх тал дээр бол манай компани одоо яг бүхэл бүтэн нэг бүтэн баг бол ажиллаж байна. Transwest Mongolia компани ажилтнуудаа жилд дунджаар 16 мянган цагийн сургалтанд хамруулж байна. Дотооддоо засвар үйлчилгээ, эд ангийн сургалтаас гадна хүний хөгжлийн, англи хэлний, манлайллын сургалтуудыг явуулдаг бол нарийн мэргэжлийн сургалтуудыг Япон, Америк нэгдсэн улс, Канада улсуудад зохион байгуулдаг. Тэрнээс гадна зөвхөн яг энэ салбар дээр хүмүүсээ хөгжүүлэхээс гадна бас салбараа хөгжүүлж байгаа бусад улсын компаниудад засвар үйлчилгээнд дээр тийм байдлаар мэргэжлэн болсон гэж ярьж байсан шүү дээ. Тийм зүйлүүд байгаа. Тиймэрхүү зүйлүүд байдгүй яг одоо жишээ нь Монголын томоохон уул уурхай дээр бид нэр зөвлөхөр бол одоо Монгол гадаад гэлтгөө хамтарч очиод зөвлөгөө өгөөд энэ дээр ингэж засвар орно, ийм хийх ёстой юм байна гэдэг одоо яг уурхайн талбар дээр нь очиод зөвлөгөө өгөөд ирдэг байна. Яг одоо энэ одоо засвар үйлчилгээний борлуулалтын дараах нийслэлийн дараах юм хэсэг дээр цаашдаа компани зүгээс ямар одоо зүйл авч хэрэгжүүлэх гэж юу хийдэг болохоор гэж байгаа. Цаашдаа бол компани зүгээс бол би түрүү хэлсэн биднэрт эхлээд чанартай одоо багаж хэрэгсэлээ бэлтчин, хүнээ сургачин ингэсэн тохиолдолд бид нэр өшөө одоо гадагшаа яваад байгаа эд ангиудыг бид нэр эндээ засах, тестлэх, тэгээд харилцагчдад илүү богино хугацаанд чанартай бүтээгдэхүүнийг найдвартай хүлээлгэн өгөхөд зорин ажиллаж байгаа. Анх манай компани байгуулагдсан цагаасаа эхлээд өөрийн гэсэн үндсэн философи бас бодлогодоо тусгаж өгсөн байдгийн. Тэр маань болохоор аюулгүй байдал бол Аз үш сонголч юм гэсэн философи байдаг. Энэ философитоо хүргэхэд бол биднээс үндсэн 4 стратеги ашигладаг байгаа. Нэгдүгээр стратеги нь болохоор нийт ажилтан ажиллагчдаа яг хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл авах бай. Аюулгүй ажиллах гэж юу юм бэ гэдэг мэдлэг ойлголтыг суулгаж өгнө. Хоёрдугаарт нь болохоор манлайлал бүрт хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүлэхин талаар бүх шатанд энэ манлайллыг бий болгоно. Гуравдугаарт нь болохоор хөдөлмөрийн аюулгүй байдлын эрүүл ах буй аюулгүй ажиллагааны талаарх communication буюу харилцаа холбоог үр дүнтэйгээр зохион байгуулах. Дөрөвдүгээрт нь эрсдлийн удирдлагыг хэрэгжүүлэх гэсэн 4 стратеги байгаа да. Энэ 4 стратегиудыг
зүгээр ингээд сонсоход те маш олон юмнууд байна шүү дээ. Яг энгийнээр хэлвэл юу юм бэ? Энгийнээр хэлбэл хүн болгон өөрийнхөө аюулгүй байдлын тухай анхаарал тавих гэдэг асуудал байгаа. Багцлаад. Хамгийн их эрсдэл нь хүний амь насанд аюул учрах тийм эрсдэл байгаа гэж ойлгож болох уу? Яг зөв. Өөрөөр хэлбэл манай үндсэн салбар бол хүнд машин механизмын салбар байгаа. Тийм учраас биднес тодорхой хэмжээний эрсдэлтэй орчинд ажилладаг. Гол нь яаж энэ эрсдэлтэй орчинд хүмүүс өөрийгөө аюулгүй авч явах, дээрээс нэмээд аюулгүй ажиллах талаарх тэр хандлагыг нь биднес суулгаж өгөх илүү их зорддог байгаа. Яг хууль дүрм журам мэдээж байлгүй яах вэ? Тэрийг биднес 100% ягштал мөрдөн. Дээрээс нэмээ биднес хүмүүсийнхээ энэ аюулгүй ажиллах хандлагыг өөрчлөхөд их хэмжээний хөрөнгө оруулалт гэж мэдээлэлээр хангаж өгдөг дөө. Манай одоо хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл мэндийн ажилтнууд бол цагдаа шиг биш зөвлөх шиг ажилладаг гэсэн үг. Хүн болгон өөрийнхөө ажлын байран дээрээ аюулгүй байх талаар тэнд зөвлөгөөгч тэр хүнийг хөгжүүлж яадаг гэсэн үг. Жишээлбэл одоо хүнд болон хүн дэвтэр төрлийн осол гараагүй манай компани нийтдээ 625 өдөр ажилласан байна. Энэ маань бас яг биднестэй адилхан Монголын төдийгөө бас Канада, Австралийн бусад ижил төрлийн үйл ажиллагаа явуулдаг компаниудын хувьд бол дэлхийн түвшний томоохон үзүүлэлт болж өгч байгаа. Энэгээрч бас бид нар бахархдаг. Гэхдээ энэ 625 өдрийг ахаад нэг 625 өдөр болгож болох уу гэдэг дээр биднээс бас үргэлжлүүлэн ажиллаж байна. Удахгүй түүх эдийн хашаас шууд хамааралтай салбарын үйлчилгээний компани байхын сул болон давуу тал, эдийн засгийн уналтыг даван гаргах төлөвлөгөөний талаар хүргэх болно. Олон улсын стандартын аюулгүй ажиллагааны дүрм журмыг нутагшуулан ажиллаж буй Transwest компани засвар сэргээн засварлах үйл ажиллагаанд шаардлагатай тоног төхөөрөмжийн нөөцийг хэрхэн бүрдүүлэх тухай сонирхсан юм. Агуулгынхаа багтаамжийн талаар бас хүчин чадлыг нь ярил. Одоогоор 3355 м²-д талбайг хамсан том агуулгатай байгаа. Ер нь одоо агуулгад жишээлбэл тавиурууд маань те ингээд дүүрэн мэдээж яг зайшгүй байх ёстой нөөц гэж байдаг гэсэн тэрний талаар бас яриулах сонирм байна л да. Зайшгүй нөөц гэхээр яг үйлчлэгчдийн маань тоног төхөөрөмжийн одоо тий үйлчлэгээ тэр бүгд зориулсан сэлбүүд байдаг. Нэмэлтээр үйлчлүүлэгчтэй харилцан тохиролцсны үндсэн дээр эд ангиудыг Улаанбаатар энэ агуулгатаа бэлэн байлгаж яг хэрэгтэй гэсэн үед нь солих шаардлагаар бас бэлэн байлгадаг. Ер нь хэдийн хэмжээний үн өртөгтэй юм одоо сэлбэг хэрэгслүүд энд байгаа гэж бодож болох байна. Яг өнөөдрийн байдлаар бол 36 тэрбум төгрөгийн сэлбэг болон эд ангийг энэ агуулгад хадгалж байгаа. Зөвхөн сэлбэг болон тоног төхөөрөмжилт юм. Тэгэхээр агуулгынхаа одоо тавиурууд тий сүрээд очиж идэвхтэй тооцсон бол тэрнээс илүү гарна л да. Хамгийн хурдан ингээд эргэж банк солигдчихэдэг нь ямар эд анги байх вэ? Тэд нар нь болохоор нөө жирэг, агаарын шүүгч байна, тосны шүүлтүр байна. Тиймэрхүү нөтлөр нь хурдан эргэдэг. The primary challenge when any company comes into a country like Mongolia that's developing and starting, sophisticated mining in a big way is the people. We had to invest a lot of money in systems and processes, equipment, training, tooling, in order to become the kind of mining support company that we are today. And particularly the people, we had to start from the very beginning and train from scratch and develop our technicians and our support engineers to something that we can be proud of today. In the last 5 years, throughout this process, we've been implementing new technologies and a continuous improvement process. Our safety program's been evolving. We are actually realizing our vision of going from what was a company that employed mainly expatriate labor to a country that now, or a company that now we've got mainly Mongolians that are doing the work for us, and that's going in the right direction. Transwest компанийн хувьд ижил төрлийн үйл ажиллагаа явуулж байгаа зах зээл дээр байгаа бусад компаниудтай харьцуулахад яг өрсөлдөөн нь ямар байна гэж харж байгаа. Зах зээлийн орчин нөхцөлөө хэрхэн дүгнэж байгаа?
Яг өнөөдрийн байдлаар бол уул уурхайн тоног төхөөрөмж бэлтгэн нийлүүлэгч компаниудын хувьд бол бүгдэнд нь л энэ уул уурхайн хямрал бол хүн дээр нөлөөлж ийн л да. Бүгд нөлөөлж ийн. Гэхдээ бид аль болохоор одоо ажиллагчдаа одоо авч үлдэх тийм ээ. Өнөөдрийн хямралыг хамтдаа ингээд даван туулах одоо ийм бодлого барьж ажиллаж байгаа. За өрсөлдөгч байгууллагуудын бол мэдээж бид нар нэг зах зээл дээр ажилладаг учраас би энэний хатлаар маш сайн ойлголттой мэдээлэлтэй байдаг. За өрсөлдөөн ер нь бол одоо шударгаар ингээд явагдах тусам хамгийн эцсийн одоо тэр өрсөлдөөнөөс гарч байгаа үр ашиг нь бол манай хэрэглэгч компаниуд дээр очдог. Тийм болохоор бол өрсөлдөөнийг бол бид нар бол маш эрүүлэр ухаалгаар авч үздэг. Ер нь бол аль байгууллагууд нь тэр хэрэглэгч маань тэр нийлүүлэгч өрсөлдөгч байгууллагууд маань тэр бид нар бол маш эрүүлэр авч үздэг. Жишээлбэл урд нь өрсөлдөөн бага байхад сервис засвар үйлчилгээний одоо нэг механикийн цагийн одоо ажлын хөлс одоо одоогийн өнөөдрийн түвшинээс хамаагүй өндөр байлаа л да. Тэгэхээр одоо жишээлбэл олон төрлийн ингээд компаниуд орж ирээд өөр өөрийнхөө янз бүрийн засвар бараа үйлчилгээ санал болгоод ирэхээр гол одоо тэрний өрөөгөөжийг бол уул уурхайн хэрэглэгч компанид хүртэж байгаа. Энэ нь ч бол одоо энэ дээр илт байж байгаа. За тэгээ мөн хэрэглэгч компаниуд ч гэсэн ер нь бас тийм бодлого бас барьдаг болсон байна. Ялангуяа том төсөл хэрэгжүүлж яхад аль болохоор олон төрлийн бэлтгэн нийлүүлэгч компаниудтай ажиллах, нэг компаниас бага хамааралтай байх. За тэгээд олон компанитай ажилласнараа тухайн компани одоо ашиглалтын зардал болоод одоо бүтээгдэхүүний өөрийн өртгийг бууруулах тал дээр бол бас нэлээд агц гарч байгаа нь бас харагддаг. Манай хэрэглэгч компани ч гэсэн энэ талаараа бас нэлээд хэлдэг. Ер нь бол уул уурхайн техник тоног төхөөрөмж бол бас өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүн бодох юм бол харьцангуй ийм бага одоо өрсөлдөөн бол одоо цөөхөн компаниудад донд явагддаг гэж ойлгож байна. Гэхдээ ихэвчлэн мэдээж тоног төхөөрөмжүүд нь өөрсдөө гадаадын орнуудад үйлдвэрлэгдэж ирдэг учраас гол өрсөлдөөн бол энд бид нар юу хийж чадах вэ? Монголд одоо бид нар энэ машин тоног төхөөрөмжийг хэрхэн ажилуулж чадах вэ? Хэрхэн дэмжиж чадах вэ? Хэрхэн одоо найдвартай ажиллагаагаар хангаж чадах вэ? Аль болохоор тэр машин зогсолтгүй, эвдрэлгүй, тасралтгүй ажиллах боломжийг яг хэрхэн яаж бүрдүүлж байна гэдгээр л өрсөлддөг. Тэгээс бид бол одоо үнээр өрсөлдөх юм уу? Тийм зүйлийг бол аль болохоор баримтлагыг хичээдэггүй. Хугацаагаар болоод найдвартай ажиллагаагаар. За тэгээд мэдээж тэр машин сайн ажиллаж байх тусам өртөг зардал буурдаг учраас эцсийн дүндээ өртөг зардлаар өрсөлдөж ийн гэж ойлгож байна. Зах зээлийн өрсөлдөөн шудраг байна. Одоо эрүүлэр өрсөлдөж байна гэж харж байгаа юм. Гэтэл уул уурхай маань Монголын эдийн засгийг нөгөө түүхийн эдийн ханшаас дэлхийн түүхий хямрал Монголд бодтой нөлөөсөн жилүүд гэж нэрлэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр түүхий эдийн ханш ер нь цаашдаа бас буурах төлөв ажиглагдаж 2016 он бүхэлдээ ер нь уруудсан мөчлөгтэй байх нэ гэж харж байгаа шинжиж байгаа шүү дээ. Танай компанийн хувьд яг энэ үед ямар бодлого баримталж ажиллаж байгаа вэ? Энэ нөгөө мөчлөгийн давлгаанд өртөхгүй байх талаар ямар хуу стратеги баримталж байна? За уул уурхайн түүхий эдийн үнийн хямрал бол мэдээж хамгийн эхлээд одоо уул уурхайн компаниудад нөлөөлөд тэгээд шууд одоо бэлтгэн нийлүүлэгч компаниуд бол мэдээж нөлөөлж байгаа. За бид нар болохоор аль болохоор өөр энэ хямралын үед яавал дотооднууд болцоогоо гүйцэтгэв ашиглах вэ? Яавал аль болохоор импортыг орлох бүтээгдэхүүн үйлчилгээг Монголд бий болгох вэ? Яавал аль болохоор одоо засвар үйлчилгээний дээрээс нь тийм ээ одоо үнцэн шингэсэн буюу одоо нэмэн өртөг шингэсэн одоо бүтээгдэхүүн үйлчилгээг энд бий болох уу гэдэг дээр бол үнэхээр одоо анхаарал хандуулж ажиллаж байна л да. За өмнө нь л одоо гол жишээ бол бид нар сүүлийн үед одоо энэ уул уурхайн хяналтаа сүүл хамаарад хөрөнгө оруулалтаа бид үргэлжлүүлж одоо нэмсэн хэвээрэл байна. За уул уурхайн хяналтаа сүүл хамаарад бид нар ажилтан ажиллагчдаа сургаж боловсруулах, ур чадварыг дээшлүүлэх тэр тал дээр бол бид нар урьдчилан боловсруулсан програм хөтөлбөрүүдэд хэрэгжүүлсээр байна. За мөн уул уурхайн аль болохоор олон салбар, олон компаниудад хүрч ажиллах зорилго чиглэлдээ бид нар бас төлөвлөгөөтэйгээр бас ингэж ажиллаж байна л да. Тэгээд дан ганц одоо уул уурхайн компаниудын ингээ хямралыг хараад байх биш. Энэ үеийг одоо бид нар одоо уул уурхайн хэрэглэгч компаниудтайгаа хамтраад одоо харилцсан одоо хоёр талаасаа одоо санал санаачлаг гаргаад энэ үеийг даваад туулчих юм бол би одоо бас 17 18 оныг бол бид нар бас нэлээд өдрөгөр бас харж байгаа. 17 18 оныг өдрөгөр харж байгаа гэж штэ. Цаашдаа хийх гэж байгаа зүйл юу юм бэ? Монголд яг энэ салбар дээр огт хийгдээгүй байгаа бид нар хийж хэрэгжүүлж болох дараагийн шатанд гаргах тэр зүйлсүүд юу вэ? За бидний өөрсдийн жишээн дээр хэлэхэд бол цаашдаа хийж хэрэгжүүлэх арга хэмжээ гэж ярьж байна тийм ээ.
Тэгэхээр бол засвар үйлчлэгийг дан ганц Улаанбаатар төвлөрүүлээд байх биш. Ер нь бол манай гол том харилцагч компаниуд бол энэ Өмнө Говь аймгийн нүүрсний ордууд, засгийн ордуудаараас их тархсан байдаг л та. Тэгэхээр бид нар компани стратеги төлөвлөгөөнд бид нар Өмнө Говь аймагт бас өөрийн салбар нэгжээ байгуулах, тэнд засвар үйлчлэгийг төвлөрүүлэх. За тэгээд хаана одоо уул уурхайн төсөл хэрэгжиж чинь бид нар аль болохоор хурж ажиллах, тэнд нь одоо сэлбэгийн агуулгаа барих, тэнд нь засварын цехээ барих, тэнд нь засварын шопоо аль болохоор төвлөрүүлэх. Ингэж үж одоо бид нар тэгээд тухайн орон нутгаас нь ажилтан ажиллах хэрэгтэй авах тийм ажлын байр тэнд нэмэгдүүлэх. Ингэж үж бид нар одоо аль болохоор богино хугацаанд хэрэглэгчдэд хурж ажиллах. Ийм одоо бас арга хэмжээнд бид нар бас стратеги төлөвлөгөөнд тусгасан байж байгаа төрөвчөөсөө хэрэгжиж явж байна. За энэ л одоо бидний гаргаж байгаа бас нэг гол санаачлах зүгээр нэг жишээ л гэж хэлж болно доо. What's next for Transwest Mongolia? Well, we believe in continuous improvement. Every day we're challenging our administration, our support engineers, our technicians in trying to do it better, safer, faster, and more efficiently. We're very conscious of the fact that our mining customers demand competitive products. So we're always trying to drive our costs down and our efficiency up and our quality up. And that's what benefits our customers in the long run. Нарийн мэргэжлийн боловсон хүчнийг сурган бэлтгэж үндэсний үйлчилгээний салбарт олон улсын стандартыг нэвтрүүлэн дэлхийн жишгт нийцсэн үйл ажиллагаа явуулж буй Transwest Mongolia компаниг танилцуулсан дугаар маань инхүү өндөрлөж байна. Бидэнтэй хамт байсанд баярлалаа.